Сайн байцгаана уу эцэгчүүдээ, сайн байцгаана уу хүүхдүүдээ. Бид нар өнөөдөр 3 дугаар ангийн хүү орчин хичээл дээр эх орон гэсэн сэдвийг үзэхэд бэлэн болсон байна. Хичээлийн хийхэд бүгдээрээ сурах бичиг болон хичээлийн дэвтэр өөртөө хэрэгтэй үзэг харандаа өөртөө ойртуулсан байхаа гэж найдаж байна. Эх орон гэж ярихаар бид нарт олон янзын зүйл бодогддог. Тэгвэл эх орныг маань магтан дуулсан олон янзын шүлэг байдаг. Тэгвэл бүгдээрээ нацагт орж ийн миний нутг шүлгийн хэсгээс уншицгаая. Энти хангай саяны өндөр сайхан нуруунууд, хойд зүгийн чимэг болсон ой хөвч уулнууд, миний шарга номины өргөн их багууд, өмнө зүгийн манлай болсон элсэн манхан далайнууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан гороо. За, миний нутаг шүлгийн унссан хэсэгт маань юуны тухай гарсан бэ? Бүгдээрээ эргцүүлж бодъё. Энэ шүлэгт яг юу юуны тухай гарав? Уул нурууд гарав уу? Гол мөрөн гарав уу? Говь гарав уу гэдэг талаар бүгдээрээ маш сайн эргцүүлж бодох нь. За, тэгвэл энэ шүлэгт гарж байгаа уул нурууд, гол мөрөн, говь маань Монгол орны хаана байдаг вэ гэдгийг бүгдээрээ эцэгчүүдээсээ бас нэг сайн асууж тодруулъя тий. Тэгэхээр энийг бүгдээрээ сурах чихийн 49-р хуудсанд байгаа газрын зургнаас олохын тулд яах вэ, яаж ажиллах вэ гэдэг талаар одоо багш нь хэлж өгөх юм аа. За, бүгдээрээ сурах чихийн 49-р хуудсны газрын зургийг маш сайн ажиглаад энхүү одоо шүлэгт гарч байгаа газрууд байна, хаана байгаа вэ гэдгийг сайн ажиглаж харъя. За, мэдээж энэ бол бидний Монгол улсын газрын зураг байж гээд. Монгол улсын газрын зургаа бид нар өмнөх хичээл дээрээ глобус ашиглаж манай Монгол орн хаан оршиж байгаа вэ? Монгол орны өмнөд хэсэг, хойд хэсэг, баруун хэсэг, зүүн хэсэгт ямар ямар улс оршиж байгаа вэ гэдэг талаар бид нар тодорхой ойлголттой болж авсан байгаа. За, тэгвэл энэ газрын зураг дээр Монгол орны маань нийслэл хаана байгаа вэ гэдгийг бүгдээрээ ажиглаж олох нь байна. Тэгвэл өнөөдөр манай Монгол орны нийслэл маань одоо Улаанбаатар гэж газрын зургийн энэ хэсэгт байж байгаа. За, бид нар бол энэ Улаанбаатар хотод аж төрж байна. Мэдээж хөдөө орон нутгийн хүүхдүүд маань бол одоо аймаг аймаг дээрээ амьдарч суралцаж байгаа юм байна. За, тэгвэл одоо энэ газрын зураг дээр өнөөдрийн саяын унссан миний нутаг шүлгийн маань уул нуруу таанаа гавь гэж. Тэгэхээр уул нуруу гэж юу юм бэ гэдэг асуудал гараад ирж байна, тийм үү? Тэгэхээр бусад газраас онцгойрч ялгагдаж 200 болон түүнээс дээш метрт оршиж байгаа гадаргыг уул гинэ гэд бид нар мэдсэн өмнөх хичээлдээ мэдчих авах хэрэгтэй. За, тэгэхээр одоо энэ дээр ингээд ажиглая л да. Хинтийн уул, хангайн уул, саяны уул гэдэг ингээд саяны шүлэг дээр байж байгаа уулууд маань байна. Тэгвэл энэ дээр бүгдээрээ хаана оршиж байгаа вэ гэдгийг одоо арах юм аа. За, багш нь тэгвэл өнөөдөр хинтийн уулан дээр жишээ авч та нартай ярьж өгье гэж. Бидний харж байгаачлан сурагчгийн 49-р хуудсан дээр байгаа газрын зурагт хинтийн нуруул энд байна гэд бид нар ингээд хараад ойлгож байгаа. За, тэгвэл өөр шүлгэн дээр гарч байгаа уул нурууд маань хаагур байна вэ гэхээр мэдээж энд байна, хангай нуруу маань оршиж байна гэдээ ингээд харж. За, тэгвэл энэ хинтийн нуруу, хангай нуруу гэдэг нуруу гэд энэ зураглал дээр маань бусад одоо байгаа газруудаасаа юугаар ялгаатай юм бэ гэдгийг харж болохоор. За, харьцуулж харах юм бол бусад газрууд маань цайвар өнгөтэй байхад энэ хинтийн нуруу маань арай тод өнгөтэй байгаад байна. Тэгвэл газрын зураг дээр маань өндөрлөг газар маань илүү тод өнгөөр тэмдэглэгддэг байна. А, нам дор газар маань илүү цайвар өнгөөр тэмдэглэгддэг байх нэ гэдэг ойлголтыг энэ хүү хичээл дээрээс бүгдээрээ авах боломжтой. За, одоо тэгвэл бүгдээрээ нэг кейс дээр ажиллая. Бат зуны амралтаараа Монгол орныхоо үзэсгэлэнт байгалаар аяллажээ. Тэгвэл бат Монгол орны үзэсгэлэнт байгалаар аялж явж ах тэр газрууд дундаас Архангай аймгийн нутагт орших Тайхар чулуу гэдэг газар нь Батын сэтгэлд маш их одоо сонирхолтой санагдаж үлдсэн байна. За, тэгвэл бүгдээрээ энэ газрын зургаас нөгөө Тайхар чулуугаа олъё. Сая багш нь хэлсэн Тайхар чулуу бол Архангай аймгийн нутагт орчдгоо гэж хэлжээ. За, тэгвэл
Архангай аймгийн төвийг Архангай аймгийн газрын зураг дээр юу гэж тэмдэглэсэн байдаг юм болоо? За, энийг бүгдээрээс харъя. За, Архангай аймгийг газрын зураг дээр цэцэрлэг гэж тэмдэглэсэн байна. Тэгэхээр аймгийн төвийн тэмдэглэгийг бүгдээрээ сурхчгийнхээ 49-р хуудасны газрын зургийн доод тайлбараас харж болно гэсэн үг. За, Архангай аймгийг тойруулаад бүгдээрээ аймгийн хэлээр нь зуръя. Газрын зураг дээр Архангай аймаг маань нэг иймэрхүү хэлбэртэй дүрслэгдэж үлджээ гэж. За, тэгвэл багш нь яагаад энийг ингээд тойрол зурсан бэ гэхээр Батгэд хүүхдийн очиж үзсэн тайхар чулуу хэмээх газар маань Архангай аймагт байдаг гэдгийг харуулхаас гадна аймаг болгон хоорондоо зааглагдсан байдаг байхныг тэр ойлголтыг өгөх гэж байгаа юм. За, газрын зургийн тэмдэглэгэн дээр хоёр цэгтээ шулуунаар аймгийн хөлийг дүрсэлж гаргажээ. Тэгэхээр бид нар эндээс юу ойлгож авч байгаа юм бэ гэхээр аймаг болгон хоорондоо хилтэй юм байна. Тэр нь газрын зураг дээр тусгай тэмдэглэгээр тэмдэглэгдсэн байдгийн байна гэдэг ойлголтыг бүгдээрээ авч болохоор байгаамаа. Тэгвэл Архангай аймгийн жишээн дээр юу гэдэг дүгнэлт хийж болж байгаа вэ гэхээр аймаг болгон маань хоорондоо хилээр зааглагддаг бахны. Аймгийн хөлийг энэ зураасаар тэмдэглэж газрын зураг дээр заасан байхны гэж харж болохоор байгаа. За, тэгвэл дараагийн жишээгээ бүгдээрээ ярив. Сая бид нар Хангай нуруу, Хинтийн нуруу гэж ярьсан тийм үү? Тэгвэл одоо бүгдээрээ газрын зураг дээр байгаа Хангай нуруу, Хинтийн нуруугаа хоорондоо ажиглаад аль нь илүү өндөр байгаа юм болоо гэдгийг өнгөөр нь харьцуулж гаргаж ирэв. Багш нь хичээлийн эхэнд өндөр газрыг илүү тод өнгөөр, намдор газрыг илүү цайвар өнгөөр тэмдэглэдэг гэж мэдээллийг өгсөн байна. Тэгэхээр мэдээж ингээ харахаар Хинтийн нуруу маань энэ байж гээ. Хангай нуруу маань энд байж гээ. Тэгэхээр хооронд нь харьцуулж харахаар Хангай нуруу маань илүү тод өнгөтэй болж ирж байгаа. Сурагчтай үг нэмэлт мэдээлэл маань юу байв гэхээр Хинтийн нурууны маань ноён оргил бол асрал тайрхан буюу 2800 м. Хангай нуруу маань ноён оргил отхон тэнгэр буюу 4000 м өндөртэй байдаг. Тэгэхээр газрын зураг дээр Хангай нуруу маань Хинтийн нуруунаас илүү өндөр учраас тодор тэмдэглэгдэж үлдсэн байхны гэдгийг бүгдээрээ харж болж байгаа. За, эргээд газрын зураг руу оръё. Газрын зураг дээр минь яаж байгаа вэ гэхээр газрын зургийг маань тойрсон улаан шугам байж байна тийм үү? Энэ шугам маань манай Монгол улсын хил буюу Монгол улсыг бусад улсаас ялгах, зааглах хилийн зурус байна. Тэгвэл хилийн зурус маань яаж тэмдэглэгдэв гэдгийг бүгдээрээ сурхчгийнхээ зурагнаас харах боломжтой. Телевиз үзэж байгаа хүүхдүүд маань газрын зураг дээрээс өөрийнхөө орон нутгийг газрын зургийн аль хэсэгт байгаа вэ гэдгийг харьцуулж харах боломжтой болж ирж байгаа гэсэн үг. Жишээлбэл Хөвсгөл аймгийн төв нь Мөрөн байж байна тийм үү? Тэгэхээр энэ хэсэгт Хөвсгөл аймаг оршиж байна гэдгээр одоо бүгдээрээ харах бүрэн боломжтой болж байна. За, асуулт асууя. Монгол орны аль хэсгээр талархаг байна вэ? За, талархаг гэдэг маань ямар учир утгатай үг юм бэ гэд бүгдээрээ хэрэгцүүлж бодъё. Тэгэхээр тал газар буюу өндрийн эсрэг намдор газар гэсэн үг. Тэгэхээр газрын зураг дээрээс бүгдээрээ Монгол орны талархаг газар маань хаагур байна вэ гэдэг талаар харах боломжтой. За, тэгвэл бүгдээрээ дахиж ажиглаад Монгол орны уулархаг газар аль хэсгээр байна вэ гэдгийг харъя. Мэдээж уулархаг газар гэдэг маань газрын зураг дээр илүү тод өнгөөр тэмдэглэгдсэн учраас Хинтийн нуруу, Хангай нуруу, Алтай нуруу гэх энэ газруудаар илүү уулархаг байж гэнэ гэдгийг бүгдээрээ харах боломжтой. За, шүлгийн маань Мөрөнд говийн тухай гарсан. Монголын говьдын тухай гарсан. Тэгвэл Монголын говьд маань яг хаагур байна вэ гэдгийг бүгдээрээ харъя. Өмнө зүгийн манлай болсон элсэн манхан далаанууд
гэсэн байгаа нь мэдээж газрын зургийн өмнөд хэсэг буюу энэ хэсгээр байх боломжтой юм байна гэж бүгдээрээ таамаглаж үзэх юм бол эндээс харвал Мандалгов, Дорногов аймагуудын маань төв харагдаж байгаа. Тэгэхээр бүгдээрээ газрын зургнаас өнөөдөр бидний одоо шүлгийн дээрээс уншсан уул нурууд маань энэ байна, аймаг маань энэ байна, говь маань энэ байна гэх мэтчлэн бас харах боломжтой юм байна гэж үзэж байна. За, батын аяллалын талаар ярьсан юм чинь бүгдээрээ өнөөдөр гэртээ цуны амралтаараа Монголын үзэсгэлэнт газруудаар явж үзсэн бол тэрийгэ газрын зураг дээрээс олж тэмдэглэж эцэг эхтэйгээ бүр ярилцах бүрэн боломжтой юм байна. Тэгэхээр эцэг эхчүүд маань бас хүүхдүүддээ очиж үзсэн Монголын үзэсгэлэнт газрууд болон Монголын одоо сайхан газруудын талар газрын зураг дээр тайлбарлаж энэ газар нь энэ аймагт байдаг, тэр нь энэ дээр байна гэдэг гих мэдчлэн хүүхдүүддээ хэлж өгч болох хичээл юм байна. За, сая багш нь говьуд маань өмнөд хэсгээр байдаг гэсэн бол мэдээж газрын зургийн хойд хэсгээр юу байна уу, баруун хэсгээр юу байна уу, зүүн хэсгээр юу байна уу гих мэдчлэн одоо асууж тодруулъя. Тэгэхээр бид нар сурах бичиг рүүгээ ингээ харсан байгаа болохоор мэдээж бидний зүүн гарт тал манай Монгол орны баруун хэсэг, бидний баруун гарт тал Монгол орны маань зүүн хэсэг болж өгч байгаа юм. Тэгэхээр бүгдээрээ Монгол орны зүүн хэсгээр ямар ямар аймагуд байна уу, ямар ямар уул нурууд байна уу, баруун хэсгээр ямар ямар аймагуд байна уу, ямар ямар уул нурууд байна уу гэдгийг бас жагсааж бичих бүрэн боломжтой байгаамаа. Энэ хичээлийн маань зорилго бол Монгол орны газрын зурга таних зорилготой байсан учраас бүгдээрээ өнөөдрийн хичээлийг дахиж баттгаж нэг үзье. Мэдээж манай Монгол орны нийслэл Улаанбаатар хот маань энд байж байна. Улаанбаатар хотыг маань энэ тэмдэглэгээр тэмдэглэдэг юм байна. Тэгвэл Батын очиж үзсэн Архангай аймаг маань энд байдаг юм байна. Мөн аймаг болгон хоорондоо хилээр зааглагдсан байт юм байна. Тэгвэл хил маань энэ байна. Тэгэхээр аймгийг тойрсон энэ зураас маань аймгийн хилийн зурус байхны их мэдчилэн бүгдээрээ өнөөдөр энэ хичээл дээр энэ ойлголтыг авсан байхаа. Мөн өндөрлөг газар, намдор газрыг яаж тэмдэглэдэг вэ? Хангай нуруу, Хинти нуруу, Алтай нурууд маань хаагур хаагур оршиж байна гэдэг хичээлийг бүгдээрээ үзлээ. Бүгдээрээ дараагийн хичээл дээр Монгол орны гол, Монгол орны нуурын талаар үзнэ. Хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Дараагийн хичээл уулзлаа. Дүр баяртай.